энэ хүрээнд хийгдэх ажлын хүрээнд Монгол Улсын эдийн засгт хэр энэ 100 хоногийн дараа нөлөөлөх вэ гэдэг асуудал бол бас бид нар харж байна. Үнэхээр миний хувьд бол энэ дээр бол жоохон шүүмжлэлт хандж байгаа. Яг үхээр 100 хоног дотор Монгол Улсын эдийн засгийг сэргийх боломж бол байхгүй. Энэ ажил маань бас явж л багшгүй. Гэхдээ ер нь бол одоо бас 10 хоног шүү тийм ээ. 2-7 хоног шүү боллоо. Энэ хооронд бас нэлээд хуйлах томжуулж өөрчлөгдөд ингээд явж байна. Миний хувьд бол одоо бас яг 100 хоног дотор бол ингээд бүрэн өөрчлөгч нэгдэхт бол бас нэг таахгүй байна.